Харин засгийн газрын дараагийн 6 сарын тухайд хинч байсан дэмжиж явна гэж мэдгдэж байсан ах намынхан Монгол Ардын хувьсгалт намын дарга инхвир ирснээр шалтгаалж нэр дэвшигчдийг хинбэ гэдгийг нь харж байж дэмжих хэсгээ шийднэ гэж мэдгдлээ. Хүн бүр дээр ярьж байж дэмжихээс дэмжих албан ёсоор хэлсэн шүү дээ. Энэ их хурлын томилгооч нэг шүүлтүр санаатай юм байгаа юм шүү дээ.